Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Үндсэн хуулийн цэц 2022 оны 8 дугаар сарын 15-ны өдрийн эхч суудлын хуралдаанаараа Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн зарим заалт Үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн тухай эсэх тухай маргааны хэн хэлцээд 2019 оны 11-р сарын 14-нд баталсан Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт найруулсан Үндсэн хуулийн 39-р зүйлийн 1-р хэсгийн Ерөнхий сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын их хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэсэн заалт нь үндсэн хуулийн суур үзүүлэл өрмтөлд харшилж Монгол улсын үндсэн хуулийн зохих зүйл хэсэгт нийцээгүй гэж үзэн хүчингөө болгож эцэлэн шийдвэрлэсэн. Үндсэн хуулийн зөвхөн 2022 оны 2-р тогтоол эрхцүү хуулийн хэрэглээний практик өмнө гарч байгаагүй нөхцөл байдал үүсч үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг хэлэлцэх өөрчлөлтийн Уг ихийг нотлон баталгаажуулах үндсэн хууль кодификац хийх албан ёсны их болгон хадгалах хэвлэл нийтлэхэд хуулийн зарим зохицуултыг хийх шаардлага гарсан тул улсын их хурл 2022 оны 8-р сарын 24-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа дээрх асуудлыг хэлэлцэн хэрхэн хэлэлцэх журам дэгийг холбогдох хуулиар баталсан. Үндсэн хууль нь тухайн улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал хүний эрх хэрэгчлөөг баттан бэхжүүлж төрийн байгуулын үндсийг тогтоосон эв нэгдлийн гэрээ Улс төр эрх зүйн тулгуур баримт үчиг болдог билээ. Иймд Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйл заасан Монгол улсад засгийн бүх эрх мэдл ард түмний бүх эрх ард түмний мэдлэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэг шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэнэ. 20-р зүйлд Монгол улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцсан улсын их хурлд хадгална гэсэн үндсэн хуулийн суур үзүүлэл баримтлал парламентийн ардчлалыг бэхжүүлэх хүрээнд бүрэн эрхийнхээ дагуу улсын их хурлын гишүүн Нямагийн их болд нарын 62 гишүүн Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг боловсруулж улсын их хурлд 2022 оны 8-р сарын 25-ны өдөр өргөн мэдүүлсэн байна. Төрийн байгуулалтын гамт шүү суултаа суу чуулганд хөрөлд орлуулаад чуулганы дэгсэх бол чуулганы дэгсэх даш тандгийн гамт шүү даш тандгийн гамт шүү даш тандгийн гамт шүү суултаа суу даш тандгийн гамт шүү суултаа суу гамт шүү суултаа Улсын хурлын гишүүн даш тандрын гамаатад хуралдааны дэг захиулахыг сануулж Эндрийн микрофон өлтгөллөө үргэлжлүүл. За гамбат гишүүний картыг зөгтгөрл бүлгийн дарга зөгтгөрлөн сугласан юм байна. За яриага үгээ үргэлжлүүл. За 20-р зүйлд Монгол улсын их хурл төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцсан улсын их хурлд өргөн мэдүүлнэ гэж хадгална гэж Үндсэн хуулийн суул үзэл баримтлал парламентийн ардчлалыг бэхжүүлэх хүрээнд бүрэн эрхийнхээ дагуу улсын их хурлын гишүүн Нямагийн их болд нарын 62 гишүүн Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг боловсруулж улсын их хурлд 2022 оны 8-р сарын 25-ны өдөр өргөн мэдүүлсэн байна. Төрийн байгуулалтын байнгын хороо 2022 оны 8-р сарын 25-ны өдрийн хуралдаанаараа улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 54-1-р зүйлийн 54-1-ийн 1-р хэсэг Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 18-р зүйл заасан журмын дагуу хэлэлцэж Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 1-р хэлэлцүүлэгт бэлтгэлээ. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Цэмэн Хөргөл Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн дагуу төслийн өндөр эрс босготоогоор хэлэлцэж байгаа талаар түүнчлэн Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөл нь 1992 оны үндсэн хуулийн анхны үзэл санааны дагуу улсын их хурлын гишүүнэн засгийн газрын гишүүний албан тушаалыг хавсарчлуулах асуудлыг нэгмөр шийдэж байгаа талаар цааш цэцэн эцсийн шийдвэрүүдэд удаа дараад дурдсан улсын их хурлын сонгуулийн тогтолцоо болон улсын их хурлын нийт гишүүний тооны асуудлыг шийдэх хэрэгтэй талаар үг хэлсэн болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн 1-р хэлэлцүүлэгт бэлтгэхтэй Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 18-р зүйлийн 18-ын 1-р хэсэг заасны дагуу зүйл хэсэг заалт тус хүрээр нийт 2 санал хураахад тус хур
байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3.2-оос доошгүй буюу 92.9% хүн дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн нэмэгдэх хилцүүлэгт бэлтгэсэн төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж хийх таа бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За хуульснаас чи ихтгэл бол